Тав хүндийн өдрийн минь дүргийа. Тэг анхны хэлцэх хэсгээр нэг асуудал орж иж байхад би бол дэмжихгүй гэж хэлчихсэн. Одоо ч бас тэн дээр хэврээ байгаа юм. Тэгээд энэ эхний нэгд хэлцүүлэг дээр одоо орж ирж байгаа төсөл дээр бол хүний аймнаас эрүүл мэнд хүрээлэн буй орчинд учруулж болцсохгүй хороо хэрэгэл үр дагаврыг харгалцсан их эрсдэлтэйгээс бусад объектэд гээд ингээд бас өөрчлөгдөд ороод ирсэн юм байна. За ер нь бол төрийн хяналт шалгалт чинь ялангуяа мэрэгжлийн хяналт яагаад байдгийг гэхээр ард иргэдээ учирч болох эрсдлээс хамгаалахч л байгаа шүү дээ. Үндэсний эрүүл ах уу, байгаль орчин, уул уурхайгаас үүсч байгаад сөрөг нөлөө гээд маш олон асуудлуудаас одоо хамгаалж урьдчилан сэргийлж энэ төрөлгөөт хяналтуудыг бол явуулж байдаг аа. Тийм учраас энийг одоо байхгүй болгож болохгүй. За хүн суртал дарамт шахалтыг байхгүй болгоно гэд гол одоо үзэл баримтлал нь хүн суртал дарамт шахалтыг байхгүй болгохдоо байгууллага өөрөө дотроо энэ үйл ажиллагаагаа зохион байгуулж тэн шалгалт хийж байгаа байцаагч нартаа шаардлага тавиад одоо жишээ нь 23 оны одоо хүн суртал дарамт шахалтыг байхгүй болох жил гэж энэ байгууллагууд өөрсдөө дотроо энэ ажлаа хийгээд хүмүүстэй хариуцлага тооцдог болж л явах хэрэгтэй. Заавал хууль гаргаж энийг одоо ингэж завхруулж хяналт шалгалтыг солируулж аливаа эрсдлийг бий болгох одоо ийм шаардлага байхгүй гэж боддог. За төрийн хяналт шалгалт бол ер нь цаашдаа бол ингээд нэгдсэн ийм давхардал байхгүй мэрэгжлийн хяналтын ерхий газраараа байдаг юм уу одоо нэгдээд явах хэрэгтэй. Одоо өнөөдөр орон нутаг яг бодит амьдрал дээр аймгийн засаг даргын дэргэд санхүүгийн хяналтын алб гал нэг шалгалт дээр баахан акт тавиад явдаг. Араас нь татвар орж ирээл акт тавиад дансыг хаагаад явдаг. Араас нь нийгмийн даатгалын байцаагч орж ирээл шалгалт хийгээл явдаг. За дуусаад одоо дөнгөж өндийж байтал аудит хурж ирээ дахиад одоо ингээд тавьчихдаг. Ингээд зөвхөн санхүү чиглэл дээр гэхдээ 4 5 давхардсан энийг л болчих гэж байна. Энийгэ байгууллагууд өөрсдөө одоо төлөвлөгөө юм а гаргах дээр нэгтгээд энэ засгийн газар дээр байдаг юм уу, шадар сайд дээр байдаг юм уу? Одоо жилийнхаа төлөвлөгөөг зөрүүлээд за энэ жил манайх очихгүй танайхыг тавья гэдэг ч юм уу. Ингээд явахгүй бол болохгүй. Сүүлийн 2 жил компаниуд аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа суларсан. Үйл ажиллагаа явуулахад одоо бас их хүндрэлтэй болсон нь мэрэгжлийн хяналтын газраас одоо шалтгаалаагүй шүү дээ. Энэ эдийн засгаас дээрээс нь нэмээд энэ татуур нийгмийн даатгал бусад санхүүгийн хяналтууд ч одоо 2 жил үйл ажиллагаагаа явуулаагүй байгаа компанидэр очиод л одоо хүү тургуул тавиал, нөхөн төлбөр тавиал, хүүлээд л тэгэл одоо төлөхгүй бол дансыг хаач. Яах вэ? Бид нар чинь 2 жил үйл ажиллагаа хэл бомд наалдтай юугаа хийх вэ? Ямар ч мөнгө байхгүй. Ажилтныхаа цалингч тавьж чаддаг. Уул уурхайн компаниуд ялангуяа өөрхийн одоо хүнд байдалтай байсан шүү дээ. Ажилтныхаа цалин нэг юм 60% тавиад ингээл явж явахт нь дээрээс нь хэрвээ ийм цаавал хууль гаргах гэдэг байгаа бол эндээс тэр мэрэгжлийн хяналтыг хасаад зөвхөн татвар аудит санхүүгийн хяналт шалгалтыг л одоо 3 жил зогсоох нь зөв. А бусдаар бол энэ мэрэгжлийн хяналтыг бүр илүү харин мэрэгжлийн хяналтын байгууллага бид төрөөс дэмжиж одоо жишээнд энэ хэмэлтийн тухай хуулинд байгаа олон машинуудыг хурааж авч худалдан борлуулж байна. Эндээсээ одоо хэрэгцээтэй байгаа энэ одоо хөдөө орон нутг руу явдаг. Энэ хил бомбын хяналт шалгалтаа хийдэг. Энэ байгаль орчныхаа хяналт шалгалтыг хийж байдаг. Ийм газрууд руугаа эндээсээ зарим нэгэн шилжүүлж өгч болдгоо юм уу? Чи зарим газар нь унаа машины хэрэгцээтэй байна. Бүгдийг нь хавтгааруулаад ингээд одоо бүгдийг нь нэг ижилхэн юуруу оруулаад ингээд бүх том тэргнүүдийн ингээд зарна борлуулна гэдэг ингээд яваад байдаг чи бас бодит амьдрал дээр тохирохгүй байна шүү гэж хэлсэн юм аа. За санал юм байна. За 85 ганибал гэшүү.